Баярлалаа. Засгийн газар зөвхөн барьж байгаа төсвийн тодорхойлолтыг би дэмжиж байгаамаа. Ер нь хийхээс өөр гарцаагүй төсөв тодтохоос өөр аргагүй байдал бид нэр хүрсэн. Ерөнхий чиг хандлагын чигсэнд дэмжиж байна. Жишээ нь саяын энэ цахим үйлчилгээг төрийн байгууллагуудад нэвтрүүлэх, төргийн шуурхай болгох, төвчж болох бүх зардлыг тэр гадаа дотоод томилгоо, тавилгаа энэ бүх зардлуудаа тесээд төвчээд явах нь зүг байна. Гэтэ асуухаас өөр аргагүй 2-3 асуулт гарчээд байна. Нэгдүгээрт Хөрөл Батар сайд энэ тодтоглоор төсвийн алдагдал 3.8 их 80% буюу 9.9% дотоодын төлөвлөгөө нь 9.9% төрөх юм ба штэ. Энэ арай өндөр биш үү? Энийг буулгах хөшөө арга зам байхгүй юу? Бид нар үнэхээр одоо төвчж болох зарлуудаа бүгдийг төвчж хасаж чадсна уу? Орлогоо тултал нь бид нар төвлөрүүлж дайчилж чадчихжээ нүү. Энд дээр нэг хариулт өгөөч. Хоёрдугаарт 2021 оны төсөв маань ер нь ямар шоу дүр зурагтай гарч ирэх гэж байна. Энэ төсвийн тодтоглоос бид нар сургамж авч байгаа, ковидос сургамж авч байгаа юмнууд маань 21 оны төсөвт хэр тусч байгаа вэ? Энэ дээр санаа зовж байгаа зүйлүүд байна. Гуравдугаарт альва хямралыг бол бид боломж гэж бас давхар харах ёстой байх л да. Таа ч гэсэн сая дээр тухай ярьж байна. Тэгээ энийг боломж гэж харах юм бол энэ Монгол улсад өдийн болтол зонхлоод явж байгаа энэ төсвийн энэ системийн шинжилэл, татварын системийн шинжилэл, хуваарлалт, энэ төрийн данхасан том алб, төрийн салбар мөчир болгон одоо энэ бизнесийн үйл ажиллагаанд давхар оролцож идэг энэ олон одоо хүндрэлүүдийг давх ямар сургамж бид нар авч үлдэж чадчихна. Энэ дээр та нэг санаа хэлээд. За дөрөвдүгээрт энэ Улаанбаатар хотын хувьд хэд хэдэн асуудал байгаа маа. Жишээ нь 2020 оны төсвөрөө бид нар 319.4 тэрүүн төгрөг Улаанбаатар хот төвлөрүүлэх ёстой болчиход байгаа. Гэтэл өнөөдөр цуглуулчихад байгаа нь энэ төсвийн төсөвт орлуулах төвлөрүүлэх ёстой хөрөнгө ерөөсөө 30-40% биелдэлтэй нөх ковидоос шалтгаалаад аж ахуйн нэгжүүд үүд хаалгаа хаацсан. Энийг ер нь бид нар тодтогч чадж гин үү? Би сая төсвийн тодтоглыг аваад хайгаад тэн дээр олсонгүй байгаа бол та тайлбарлаад хэлээд өгөөч. Жишээ нь одоо юу гэдэг хуучны орлогын албан татвараас шимтгэл аваад Улаанбаатар хот төсөв төвлөрүүлэх ёстой байхгүй юу? Нийт төвлөрүүлж байгаа одоо хөрөнгө орлогынх нь 30-40% юм байна л да. Гэтэл эн чинь бүхэлдээ тасалдаад эхлэхлээр энийг бид нарын төсвийн тодтоглолоо энэ тасалдсан орлогоудаа бүгдийг янзалж өгөхгүй бол бас жишээ нь Улаанбаатар хотод хүндрэл үүсэж байна. За тав дахь нь энэ та сая хэллээ 319 объект буюу одоо болтол гэрээнд хилдэгөө байгаа объектуудыг бид нар хаслаа гэж. Зөв зурггүй бол хасах хэрэгтэй. Гэхдээ энэ дээр бас нанта цанта хандмаар юмнууд байгаа маа. Жишээ нь зурагтай тендер нь зарлагдсан. Одоо гэрээлэх үйл ажиллагаа нь эхэлж байгаа. Гэрээг нь байгуулж байгаа зөндөө ажлууд байна шүү дээ, тийм ээ. Аж ахуйн нэгжүүд нь энэ тендерт оролцох гээд юмаар бэлтдсэн, зураг төслөө гаргацсан, хөрөнгө оруулалтаа бэлтдсэн, зээлээ авцсан. Яг ингээд ажлаа эхлүүлгээд бэлэн болж байтал гэрээ хийгдээгүй гэдэг үндслээр бүгдийн таслаа явуучих юм бол жишээ нь нөгөө нэг энэ ковидын хямралыг давхад энэ олон аж ахуйн нэгжүүд чинь энэ гэрээ тендерээ авч олон хүнийг ажилтаа байлгаж, үйлчилгээгээ үзүүлж, барилга угсралтын ажлыг хийдэг ч юм уу, ингэжээж энэ нөгөө ковидас ковид Хөрөл Батар сайд асуулт нэрлээ. За, мөнгө хөргөл гişний асуултанд хариулъя. 2020 оны төсөв бол төсөвтөр бол Улаанбаатар хотоос улсын төсөвтөр төвлөрүүлэх мөнгө нь 319.4 их тэрүүн төгрөг байсан. Тэгээд ковидын авах харах хэмжээний хүрээнд бол бид нэр хүн амын орлого албан дотор бол тэлсэн байж. Тэгээд хүн амын орлого албан дотор бол орон нутгийн одоо төсвийн орлого байдаг. Ингээд бид нэгийг харгалзаж үзээд Улаанбаатар хотоос улсын төсөв төвлөрүүлэх одоо мөнгийг 44 тэрбум төгрөгөөр буулгаад 275 тэрбум төгрөгөөр болгож одоо боруулж оруулж ирсэн гэдгийг нэгдүгээр хэлмээр байна. За дараагийн асуудал бол 119 төсөл гэдэг. Бидний хувьд бол гэрээ байгуулсан гэдэг нэг л таслах цэг
ахгүй бол объект толгон дээр нь энэ юм учиртай гэдэг ингээд яваад байвал нэлээд их төвхтэй байдаг. Тийм учраас гэрээ байгуулаагүй гэдэг ганцхан шалгуураар доошоогоо бол нэлээдгүй одоо хассан 119 объектыг бол хассан гэдгийг бол хэлмээр байна. За тэгээд үнэхээр шаардлагатай энэ зүйлүүдийг бол бид нэр 21 оны төсөлтөөр зург нь бүх зүйл нь бэлэн байгаа бол энэ бол эргэж харж үзэж болох ахаа гэж бодож байна. За 3.8 ихний төлөв үнэхээр бол энэ алдагдал их биш үү, энийг одоо буулгах харах хинжээ одоо би юу гэж. Тэгэхээр бид нар энэ төсөв төлөвлөхдөө бид нар эдийн засгийн өсөлтийг нэг 2 жил орчмоор л харж үзсэн байгаа. Тэгээд дэлхийн нийт одоо банк санхүүгийн байгууллагууд энэ эдийн 20 оны эдийн засгийг юу гэж харж байна. За ковид толботой энэ агшилт хямрал болсны дараагаар 21 он дээр эдийн засгийг яаг гэж үзэж байна гэдгийг л харсан. Ингээд үзэхэд бол ихэнх орнууд судалгаанууд бол 20 онд эдийн засаг агшин. Одоо Герман хэд 27 байр, Америк 33 байр гэдээ агшаад явж байна. Агшаад 21 онд эргэж дандаа өснө гэдэг ийм төлөвтэй байгаад байна. Бидний одоо гадаа тудалтай эдийн засаг нэлээд ойрхон байдаг гэдэг тустай хандлагыг аваад үзсэн ч муу ялгаагүй 20 онд нэлээд эдийн засаг буурлаач эргээд одоо өсөх хандлага нь одооноос эхлээ гараа явчихсан 21 онд үржилүүлээд өснө гэж үзэж байна. Дээр нь ер нь ингээ хөд хөдөлгөөн хориод ингээж нэлээд юм барьцсан байжгаад ковидын асуудал вакцинж гарчлаа одоо шинжилгээнүүд нь ч сурцсад эхэлж байгаа энэ үед бол тавигдхад эдийн засгийн өсөлт өндөр болно гэж үзэж байна. Ийм үед бид нар энэ бодлого яаж авч үзэж байгаа вэ гэхээр одоо багшиж байгаа нэг бүх зүйлээ хумаад агшаачих юм бол эргэж эдийн засаг сэрэхтэй нэг 2 жил орчин болно гэж үзэж байна. Харин нэгэн төрөлд өсөх юм бол одоо өсөлтөө урдчилж чангаар одоо тооцож үзэж байгаа агшаахгүйгээр ерөнхийд нь өвчлөг сөрсөн бодлого явуулах нь зөв юм байна гэж үзэж энэ төсвийнхаа бодлогыг бид нар багцлж бол оруулж ирсэн байгаамаа. Энэ бол цаанаа бас бодлого бодож эдийн засгийн бодлогыг бодож оруулж ирсэн юм аа гэдгийг би бол одоо хэлмээр байна. За дараагийн зүйл бол энэ ер нь энэ ковидтой холбоотой энэ эдийн засгийн агшлтыг бид нарын хувьд бол бас хийж авах ах олон ажлууд байна гэж үзэж. Тийм учраас бид нарын цахим шилжилтүүдийг нэлээд хүчтэй хийж байгаа. Нийгмийн халамжийн бодлогыг энэ цахим болгох хэрэгтэй. Төрийн албан агшлын цалинг одоо бид нар цахим болгоцсон байж байгаа шүү. Одоо улс орон дээр бүрэн одоо хэрэгжүүлээд нэвтрүүлээд явах боломжтой одоо болцсон байж байгаа. Нилээд хэдийн яамдууд төр туршичихсан энэг ажил хэрэг болоо юм. Ингэх юм бол яг төрийн албаны зүйлтэйгээ хамтарч байгаад энэ цахим шилжилтийг бид нар гүйцэтгэх юм бол улс орныхын эдийн засгийн дүр зураг төсвийн зардалгаа ер нь нэлээд бүрэн утгаар нь харчих боломжтой болж эхэлж байгаа. За мөнх зөндөө мөнх хөргөлөх шүү. 1 минут тодруулна. За баярлалаа. Энэ 119 объект төр төсвийн банкны хороо төсвийн банк хороноос гарах ажлын хэсэг гишүүдтэйгээ бас ярьж тодруулж харах юм уу да хараарай гэж хүсмээр байна. Би одоо жишээ ганцхан жишээ хэлэхдээ одоо Сүхбаатар дүүргээ сонгоцсон бидний 3 нөхөр тохиолвол би Сүхбаатар дүүргийн 18 дугаар хорооны залуучуудад нэг залуучуудын тоглоомын талбайг амлчаад байгаа байхгүй. Тэр нөхөрхийн шилтэйч юм биш нэ 150 сая төгрөг. Тэр би ч юу амлаагүй юм би. 2020 оны улсын төсөв дээр суудсан зүйл байгаа байхгүй. Монголын төр амлцсан. Бүхэл бүтэн 15-20 мянган хүнтэй хороо нэгч тоглоомын талбай байхгүй байхгүй. Нэгч тоглоомын талбай. Тэгээд энэ 20 оны төсөв суудсан. Одоо ингээд нөгөө тендер нь явагдаад, гэрээ нь хийгдээл, зург нь гараад ингэж явсаар байтал 8 сар болсон. Барилгын ажил нь бол ерөөсөө нэг сарын ажил байгаа байхгүй. Жишээ. Иймэрхүү юмнуудыг харж үзмээр байгаа маа. Хэдийгээр та нэг газар улаан За төсвийн алдаглыг бууруулах. За одоо хүмүүс Жамбулын Ганбаатар